Том жижиг үлэг гүрэл. Цахим аялагчдыг сууж байтал томоо жижигийн хоёроос дуудлага ирлээ. Сайн уу цахим аялагчдаа? Өнөөдөр бид хоёр та нарт үлэг гүрэлийн музей үзүүлье. Томоо жижигийн хоёр цахим аялагчдад үлэг гүрэлийн музейг үзүүлэх гэж залгсан байх шүү дээ. Цахим аялагчид музей үзэхээр дэлгэцэнд ойртон суулаа. Нисдэг, сэлдэг, алхдаг гэх мэт олон төрлийн үлэг гүрэл байдаг. Үлэг гүрэлүүд ихэвчлэн хүнээс маш том. Энийг хардаа хүн тэднээс жижигхэн байгаа биз? Том хүнээс ч гэсэн том юм уу? Чи харалта хүн үлэг гүрэлээс жижигхэн л үн штэ. Бас өндөр динзаврууд байдаг. Харж гин үү? Анаашнаас хүртэл өндөр том гэж боддоо. Анааш хүнээс өндөр боловч энэ үлэг гүрвлээс намхан байгаа үсттэй. Энэ өндөр амьтуд чинь ямар урт хүзүүтэй юм бэ? Миний хүзүү сунах болов? Тэгвэл эднээс ч өндөр болчих юм билүү? Бид тэднээс өөр. Тийм болохоор сунахгүй штэ Кидо. За. Ойлголоо доо. Зарим үлэг гүрвэл 5 автобус нийлүүлсэн юм шиг урт бийтэй. Бусад үлэг гүрвлүүд тэрнээс богинохон бийтэй ч гэлээ бас л хүнээс том. Хүүх! Энэ улаан үлэг гүрвэл ямар урт бас том юм бэ? Бусад нь энээс богинохон юм аа? Хэрвээ үлэг гүрвлүүд одоо байсан бол би лав хамгийн урт, хамгийн өндөр, хамгийн том үлэг гүрвэлтэй найзлах байсаа. Чи тэдэнд цэгшэг жижигхэн л харагдан штэ. Тэгэхээр яаж найзлах юм? Чамаг жижигхэн болохоор ч харахгүй гişгчгүй л яана. Тэгвэл би гişгхээс өмнө зүгтчих юм чи. Ингээд дуслаа. Та нарт ямар санагдав? Ястай сонирхолтой юм аа. Их юм мэдэж авлаа шүү. Тийм ээ, их юм мэдэж авлаа. Баярлалаа томоо жижигээ. Цахим аялагч та баяр таа. Дараа уулзъя. Баярлаа. Баяр таа.